агараа багшин баг багийн ширэн дээр өөр өөрсдийн үнэлэг үнэлгээний лаацыг тавьсан байна. Багшаа сайн байна, үнэлгээгээ аваарай гэж өөрсдөө дараа явуулшуулаа. За. За өнөөдрийн хичээл ямар зорилготой юм бэ гэхээр хүүхэд бүр оролцож өөрсдөө мэдлэгээ олж авна гэсэн үг тийм үү? Тийм. За, өнөөдөр хичээлийн мэдлэгээ хэлүүлээс сэргээж санаа. За. Язгууллаа. 25-аас эхлэх ба. 1-5. 5. Тэгвэл язгуурдаар 25-ын арифметик язгуур үү? 5. Ийссэн. Язгуурдаар 16-ын арифметик язгуур. 4. Язгуурдаар 16-аас эхлэх ба. 5. За бид нэр өмнө функцийн графикийг үзсэн маань тийм функцийн граф. За жишээ юм. Квадрат функцийн граф. Квадрат функцийн граф юу гарсан юм бэ? Парабол. Ямар ямар парабол гэдэг вэ? Шаасан доош шаасан параболод юунаас амарч өөр өөр гарх юм бол x квадратын өмнө процент бүгөө шууд a процент бидний хэлчихсэн аа тийм a процент эрэг байвал дэш шаасан параболод нь өөр гарх юм бол за шумын функцийн график юу гэдэг вэ? Модулда шумын функцээ туу. Бас шудуу гарна. Шумын функцээс ялгаатай нь болохоор дэш юм. Юу x та. За. За энэ юу? Квадрат функцийн тийм квадрат функцийн графикийг бид нар юу гэдэг гэж сайн хэллээ. Парабол гэдэг гэж хэлсэн тийм үү? За. Квадрат функцийн өөрөд бид нар юу юу мэдэх вэ? Арын жинг орно гэдэг юм уу? Бид нар арын жинг орно гэсэн хэлээ. Вахан дууруу хэвчээ. Да энэ юу вэ? Шогмон тэгшлэгтэр шогмон тэгшлэгтэр функц тэгшлэгтэр функц гэдэг юу вэ? Эсвэл нэг өнцөгч нь функцаа хамаар тэгвэл тэгшлэгтэр тэгээ. Тэгшлэгтэр өөр нэг өнцөгч нь нөгөөгөөс хамаар чинь Адан шууд ихтэй бид нар шийдэг болчихлоо. Чадхгүй. За би тэгвэл нэг шууд ихтэйгэл яг ийм хэлбэртэй шууд ихтэй хэлчихэ. 2 x-с хасан 4 тэнцүүлэх. Одоо та яг юу болох вэ? Шийдэг буюу x-ийг за хасан уу гараа болоо. За Сан байна. Хоёрыг хайраа болоо. Функц нь нэг
Игэрлтэй тэнцээ байсан тий. Нөгөө игэр хүнс чинь игсээс хамаарал гэсэн. Энд бол үгүй болно биш. Тэгтээ тэнцүүлч чинь энэ юу болсон? Квадрат. Тэгэхээр өнөөдрийн хичээлээр бид нар юу үзэх нь вэ? Квадрат гэдэг нь үнийг хэлбэр. Аа, хэвчээд байна. Квадрат гэжтэй үнийг хэлбэр. Сайн байна. За сайн байна.
Сайн байна. Ийг сайн. За зүйтэй. За зүү. Бид хийний хоёр. Ирмүү. За гэсэн. За ер нь бүгд хийчих мэй те. За юу гэсэн бэ? Ямар хэлбэртэй бичгэр чүү? За наад ханыг дөрвөлжин дотор хийгээд хөнгөлчээрэй. За яа, дараа нь хийх үү. За, дараа нь хийх одоо. Б тэнцүү тэг үү. Ямар тэгшгэл болохгүй. Б тэнцүү тэг үү. Эхсэ. За, сайн байна. За, сайн байна. За, сайн. Эхсэ. Чи баг бүгд хийсэн бэ? Дуурахгүй болохоос өмнө хийгээд байна. Дуурахаа. За, шалаг. Энэ ямар нэг юм өөрсдөө хийсэн бэ? За, за юу ба? Айс сафрате нинтэнцээ хинцүүдий. За, наака бас төрүүлчихөө. Ганцхан тэмцэгчлээ сүүлийнхаа тэмцэгчлээ л өөрчлөлт байгаа шүү дээ. За, дараагийнх нь. С тэнцүү тэг, Б тэнцүү тэг үү. Анхны тэмцэгчлэл маань ямар нэг төрөл байна. Чамаа нахын. Чаа. Ошаа. Матлаг их зүйл байна. Энэ жилд их арай биш өөрөө. Ийс. Ошаа. Ийс. За зөв. За тэднийх нь бүгд зөв үү? За хатаг ойлгосон уу? За зөв. За ихсэн. За бүгд ойлгосон. Ямар их бүтэ болчих? Ариш сабрагийн зүтэн. За, за наа гурааныг хатаа. Нөгөө а x квадраттай нэмгэн b x нэмгэн c тэнцүү t гэсэн нэг стандарт үстэй тэгшлэл байна шүү дээ. Тэрнээс юугаар яах вэ? Доттоо хаз. Гишүүд нь доттоо хаз. Доттоо өөрөөр юу гэж хийж болох вэ? Гүүцэд. За, гүүцэд биш. Гүүцэд биш. Тэгвэл саяхан камерыг гаргасан. Гүүцэд хэлий. Гүүцэд биш квадрат тэгшлэл гэдэг байна. Гүүцэд биш. За. За хэдүүтэй нэг дараа нь бүр схемэлж байгаа төчнээ за. За. Одоо дахиад нэг алхам хийчихье. Сэний гацсан төчлөлд оод. За. Нөгөө ерөнхий төвчтэй стандарт төвчтэй квадрат төчлөл байна шүү дээ. За тэрийг а тон хуваач. Тэгвэл хоёр талыг а тонд хуваагаад гэж байна. За а тонд хуваач. Тэгвэл юу болох вэ? Ийм их бүтэ авсан баа.
Тэг бол. За. За бидний саяны хийсэн зүйлүүд юм. Матрацтыг дахин юу гэж ангилж байна? Гүцэт биш гэж ангилж байна. Гүцэт нь болохоор зарим нь яарал функцүүдийг ялга бичсэн байх юм. Өгөн зүг зам нэг тодорхой юм байна. Нэг илүү юм байна. Энэ нь амдаа функц юм. За тэр дээр хийсэн хүмүүс нь тэр дээр энэ нэг Thank you.
Сул гишүүн 7 зүү. Асах 7. Коэффициент нь 4. Үгсэн. Дараагийн бас цэцэг 3 гишүүн 9. Ахаа, коэффициент нь 9. 36. Асах 36. Маягсаа тэмдэг нөгөө тал гарах ёстой шүү дээ. За, дараагийн тийм. За, хүмүүс. Эрэг тэнцүү хасах x куб.
X. За, за, тийс уутай. За, суур. Яа, тийс яаж чичи. Энэ та мэдвэ. За. Үчийн жагнал үгүй. Асуу бигээд үгүй. За энэ нь бас тодорхой юу вэ? Хадрал гэж бидний яг зөв муу их тодорхой юм тийм ээ. За юу? Нэгний А-г нь танах бодоод Б-г нь бодоод В-г нь бодоод Г-г нь бодчихлоо. За тэгэхээр нэгийг бодцоод дараа нь өөрөөр нь оруулах шүү. Дава цогтой дараа нь чинь. Нарийн шоколад.
болоо. Дараагийнх нь 11 12 13 14 15 16 17 18 19 20. Дараагийнх нь 1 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
Иксэн олцсон юм шиг. За, за одоо юм болох юм даа. Thank you.
X квадрат дээр нэг нь 10X байгаа шүү дээ. Энд дээр 25-ыг нэмээд хасаад өччихөж байгаа байхгүй юу? За, хасгын 2000 болоод хэвэрэл. Яагаад би нэмээд хасаад өччихөж байгаа юм бэ? Энэ хоёрыг өөрөөс нь өөрийн нэг салхиг. Тэгэхээр анхны бичлэгэл хэвэрэл байж байгаа зү, тийм? За. Одоо эндээс гүц квадрат яаж болох вэ? X дээр нэмэх юм. Үний. За энэ хоёрыг нэмчихэ. Хэд вэ? 25. Тэнцүүг нөгөө тал боллоо. 2025. За 2025-аас язгуур гарах уу та калькулятор ашиглаад. 45 гэж байна уу? За X. Тэгвэл X дээр нэмэх нь 5-ын квадрат. 45-ын квадрат. Тэгвэл X дээр нэмэх нь 5 гэж вэ? Гэ гаргаж та. X дээр нэмэх нь 5 гэж вэ? X дээр нэмэх нь 5 гэж вэ? X дээр нэмэх нь 5. 45 дээр тэнцүү? Ядуурас ямар утга гарч ирэв? Энэ зүг хоёр утга гарна. X дээр нэмэх нь 5. 45 дээр тэнцүү? Бас хэсэг 45 дээр. X нь тэгвэл хэд вэ? Нэмэлт 40 хасах чад. Тэгвэл та бодтоо байгаа зүйл хасах байж болох уу? Болохгүй. Тэгэхээр өргөн хэд болно? 40. 40 утна болохоор 50. 10-аар илүү гэсэн шин. Ойлгосноо. За. За багш шалгах хэсэг. Урд чинь шалгах хэсэг байна. Өнөөдөр хичээлээр үлдсэн үлдээ шалгах. 2 минут явуулсан биш үү? Да, 2 минут. За, шууд хажуудгийн хариултыг өгсөн дээр болж. За. За цаг дуслаа. Хүчтэй шалгуулъя. Салбар аа. 1 2 3 За зассан нь. За зассан нь. За багш энэ зөв хариултыг хамаар даа. За шалгач. 1-ийн B 2-ийн D 3-ийн C За дөрөвх нь болохоор x квадратаас хасан 5x нэмэх нь 380 тэнцүү тэг гэж байна. За хасан 5x квадрат нэмэх нь 6x хасан 10 тэнцүү тэг. За зөв үйл үүтэн нь. Зөв үйл үүтэн нь. Нэг оноогоо боо багш нь үнэлгээ хийх юм шиг нэг тэрдээ 20 гэж тооцоод 100 гэж үнэлчих таяа. Тэгээ оноогоо үнэлчих. Вот, смотри, что сидит на нам.
Одоо тайлбар. Тэгэхээр энэ бас чадамгүй шийд олсон тийм үү? За, энэ гисэн квадрат бичгийг хэрхэн шилжүүлэх юм бэ гэдгийг мэдсэн тийм үү? Яаж шилжүүлдэг? За амьдрал захын талаар бүхий эргэлт юм бэ гэдгийг бид тариалгийн талбай болгоод бодож үзлээ тийм үү? За гэрийн талбарын насгал 64-өөр уусны 2-оос 7. Гэрийн талбарын насгал 64-өөр уусны 2-оос 7. За өнөөдрийн хичээл хэвтээ орсон та бүхэнд баярлалаа. Баярлалаа.